Улсын хурлын дарга ирхэн гүшүүдээ Монгол банкнаас улсын хуралд 2019 оны 9 сарын 26-ны өдөр өргөн мэдүүлсэн төрөөс мөнгөний бодлогын талаар 2020 онд баримтлаг үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг тухай асуудлыг 2019 оны 10 дугаар сарын 25-ны өдрийн улсын хурлын нэгдсэн хуралдаанаар шийдвэрлэж төслийг анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр эдийн засгийн банкны оронд шилжүүлсэн. Тус банкны ороо тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг 2019 оны 11 дугаар сарын 20-ны өдрийн хуралдаанаар хийж ажлын эсхийн боловсруулсан зарчмын зөрүүтэй дараах саналын томьёолоор санал ураахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Үүнд 1. Тогтоолын төслийн 2-1 дэд заалтыг Монгол улс сар жагсаалтанд орсонтой холбогдуулан мөнгө угаахтаа тэмцэх санхүүгийн арга хэмжээ авах байгууллагын хяналтаас 2020 онд багтаан гарах арга хэмжээ авахыг засгийн газар Монгол банк санхүүгийн зөвшөөрлөх хороонд даалгасан байдлаар өөрчлөлт найруулах. 2. Хөдлөх эд хөрөнгө болон эдийн бус хөрөнгийн барьцааны тухай хуулийн хэрэгжилтийг хангах хөдлөх эд хөрөнгө барьцаасан санхүүжилтийн бүтээгдэхүүн үйлчлэгээний нэр төрлийг нэмэгдүүлэх зорилгоор тогтоолын төслийн 2-4 нийлүүлэлтийн сүлжээнд тулгуурласан санхүүжилтийн механизмыг нэвтрүүлэх ажлыг үе шаттай хэрэгжүүлэх гэж нэмэх. 3. Тогтоолын төслийн хавсралтын 2-1 банк санхүүгийн салбарын эргэцүүлэн шинтгэлийг хэрэгжүүлнэ гэж тусгасныг үргэлжлүүлнэ гэж өөрчлөх. 4. Тогтоолын төслийн хавсралтын 2-2 дахь заалтыг банкны салбарын эрсдэлтэй чадварыг нэмэгдүүлэх зохистой засаглалын зарчим олон нийтийн оролцоо хяналтыг бий болгох зорилгоор хууль эрх зүйн зохицуултыг бий болгож системийн нөлөө бүхий банкны хувь эзэмшлийн төвлөрлийг бууруулах талаар банкуудыг хугацаатай үүргэжүүлэх арга хэмжээ авна гэж өөрчлөлт найруулах. Дүнчлэн хилцүүлгийн явцад улсын хурлын гишүүн Ж. Батэрд нь им оюун чимэг Я. Содбатар энэ хамгаалалтын нарын тогтоолын төслийн 2 дахь заалтанд зээлийн хүүг бууруулах үндэсний хөтөлбөрийг эрчимжүүлэх зээлийн хүүг бууруулах эрх зүйн орчныг боловсруулах болох гэсэн Улсын хурлын гишүүн Зэ Наран Туяагийн санхүүгийн зах зээлийн хөгжлийг дэмжих бодлого зохицуулт хяналтын нэгдсэн тогтолцоо бий болох хэрэгцээ шаардлагыг судалж олон улсын стандарт зөвлөмжийн дагуу хууль эрх зүйн орчныг шинжлэх хэрэгжүүлэх санал боловсруулж улсын хурлд танилцуулах гэсэн дэд заалт тус тус шинээр нэмэх санал гаргахад хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Харин улсын хурлын гишүүн Батэрд нь оюун чимэгийн хамгаалалтын нарын гаргасан тогтоолын төслийн 2 дахь заалтад ипотекийн зээлийн санхүүжилтийн хүлсэрийн тогтолцоог бий болгох үндэсний хөтөлбөрийг боловсруулах дэд заалт нэмэгс санал уралдаанд оролцсон гишүүдийн олонхын дэмжлэг аваагүй. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2020 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолыг олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн та бүхэн тараасан. Улсын хурлын ихэнх гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2020 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн банкны орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж зарчмын зөрүүтэй саналуудаар санал урааж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.